19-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 
эмэгтэйс ирүүлсэн асуултыг юуны төрөнд үг үсэг гэхгүйгээр асуух хэрэгтэй юм байна. Хуульчлагдсан. За тийм учраас би энэ албан ёсоор тамийн гадраас алуулжуулсан энэ иргэдээс ирүүлсэн асуултыг эхлэе асууя. Сангийн сайдаас болон хөдөлмөрийн банкны захирал. Нэгдүгээрт иргэн лав хөсрөнгөөс хөдөлмөрийн банкнаас төлөх гадаадын зээл тусламж бондын төлбөрийн хэмжээ хэд байгаа вэ? Хэдийн төлхөөр төлөвлөгдсөн бэ? Иргэн сарын туя хөдөлмөрийн банкны банкнаас зээл олохдоо банкны тухай хуулийн холбогдох заалтыг баримтлан олгосон уу? Хөдөлмөрийн банкны тухай хуулийн дагуу олгосон уу гэсэн асуулт байна. Шууд хариултын хосом цагаас хасчараа. Энэ Монгол улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн дагуу 109.11 заасны дагуу Дипарламент захин хилцүүлгийн платформ дээр ерхий сайдын мэдээллийг 7 хоногийн өмнө байршуулж байгаа. Энэ 7 хоногийн хугацаанд иргэдээс мэдээлэлтэй холбогдуулж ирсэн асуулт саналуудыг энэ хоёр бүлгийн төлөөлөл, хоёр намын бүлгийн гишүүдийн төлөөлөл засгийн газрын гишүүдээс асууж энтэй холбогдуулж одоо мэтгэлцээ өрнүүлэх юм шин дэгтэй байна. Тэгэхээр ард иргэдийн санал бодол дээр тулгуурлаж асуулт хариулт явуулж байгаа гэдэг сая өмнөлхөө өрхөдүүлсэн байна. За ингээд цаг явлаа. Болдын жохлон сайд. За, эрхчил нөхөр гишүүний асуулт нэрлэе. Эрхчил 23 оны 9 сарын 25-нд 500 сая долларын евро бонд. За энэ бол хөгжлийн банкны бидэн гаргасан бонд засгийн газрын баталгааг. За 23 оны 12 сарын 25-нд 2013 онд гаргасан 30 тэрбум йени самурай бондын одоо төлөх хугацаа болж байгаа. За самурай бонд нь бол засгийн газрын баталгаатай юм байна. За тэгэхээр бид сүүлийн жил гарын хугацаанд нэг одоо 777 тэрбум төгрөгөд 800 тэрбум төгрөгийн зээл төлүүлчихэд байна. Бэлэн мөнгөөр. За энэ маань одоо хөгжлийн банк өөрөө бий дааж одоо ядаж самурай бондоо төлчих хэмжээнд хүрсэн. За үзүүлэлтүүд ч сайжирсан ба тодорхой үр дүн гарсан гэсэн үг. Тэгэхээр одоо ямар нэг засгийн газрын баталгаа эрсдэлд орохгүйгээр одоо төсөвт одоо хөндрөл учрахгүйгээр за харин төв банкны валютын нөөц төр бас жоохалгатал байж таараа мэдээч. 200 гаруй сая доллар болно. А гэхдээ бид энийг хуцаанаас нь өмнө төлөх ийм чадвартай болцсон байгаа. За 6 сараас эхлээд бид одоо самурай бондыг хугацаанаас нь өмнө төлөё гэдэг хөрөнгөн зах зээл дээр одоо бонд холдруудтай саналууд тавьсан. За харин одоо эрэг хандлах гэвэл юу гэвэл засгийн газарт итгэж байна аа, Монголын засгийн газарт. За хугацаанаас нь өмнө бид нар одоо татгах шаардлагагүй байна аа. Хугацааг нь хүртэл бид нар одоо бондуудаа барьнаа гэд бидэнд ийм хариунууд ирсэн. А гэхдээ наан одоо бид нар одоо дуудаж төлөхөд бол бэлэн болсон. За евро бонд бол 9 сарын 25-нд гэдэг би дахин хэлье. За энэ дээр бол одооноос бид бэлтгэл ажилдаа ороод байгаа. За зээл бол энэ хөгжлийн банк маань өөрөө хөгжлийн банкны тухай хууль гэдэг бий даасан ийм хуультай ийм институц. Тэгэхээр хөгжлийн банктай холбоотой бүхий л үйл ажиллагаа зээл, за дотоод засаглал, шийдвэр гаргах процесс, за засгийн газартай харьцах одоо шугам энэ бүх зүйл энэ хуулиараа зохицуулагдаад явагдав. А банкны тухай хуулийн дээрээс бол одоо хөгжлийн банкны үйл ажиллагаа зохицуулах одоо зүйл бол байхгүй. Хоёр дахь асуулт Мандуулаас асуусан. Мандуул үуч асаалттай байгаа шүү. За энэ хоёрын гишүүний асуулт дээр үлээ. 2011 онд хөгжлийн банкыг байгуулахдаа хөгжлийн банкны тухай хуулийг баталсан байдаг. За түүний дараа 2017 онд хөгжлийн банкны тухай хуулийн шинжилэн найруулгыг баталсан. За түүгээр бол гол бидний одоо банкны барих ёстой хууль маань бол хөгжлийн банкны тухай хууль байгаа. А түүн дээр байгаа заалтаар энэ хуулиар зохицуулаагүй бусад асуудлыг банкны тухай хуулиар зохицуулна гэсэн тийм заалтын дагуу банк үйл ажиллагаагаа явуулж байна. За үүнээс гадна хөгжлийн банкнд зориулаад 2017 онд Монгол банкны ерөнхийлөгчийн тушаал актив ангилах, активийн эрсдлийн сам байгуулах, зарцуулах тухай журмын дагуу хөгжлийн банк одоо зээлийн актив инг хэвийн за тэгээд чанаргүй гэсэн ангиллаар ангиллаад явж байгаа. За.
За иргэн нандин гэрэл чанаргүй зээлийн иргэн төлөлд хэдэн хувьтай байгаа вэ? Иргэн гэрэл дод чанаргүй зээлийг ямар хугацаанд хэрхэн барагдуулах талаар ямар арга хэмжээ авч ажиллаж байгаа вэ гэсэн асуулт суусан байна. Асуултанд хариулъя. Чанаргүй зээл өнгөрсөн оны 12 сард Монгол банкны шалгалт алавчиж хөгжлийн банкны чанаргүй зээлийг 57% байна гэсэн дүгнэлт гарч эрсдлийн сан байгуулах акт тогтоосон байдаг. За бид түүн дээр бас түүний дагуу онгоцноос хойш ажиллаад иргэн төлөлтийг бол одоогийн байдлаар 780 тэрбум гараад явж байна. За он гарахад иргэн төлөлтийг 1.80 төгрөгт хүргэх зорилготой. За мөн сайдын илтгэлд дурдтагдсан банкны өөрийн хөрөнгийн хүрэлцээний харьцаа үзүүлэлт маань бол бараг тэг рүү дөхж очсон байсан. За Монгол банкны тавьдаг шаардлагаар бол банк дорайж 12% ийм үзүүлэлтэд байх хэрэгтэй байсан. За тэгэхээр бидний зорилго бол оны эцэс гэхэд өөрийн хөрөнгийн хүрэлцээний харьцаагаа 20% хүргэх зорилготой байна. За чанаргүй зээлийн хувьд бол одоо 50 гаруй хувьтай явж байна. Тэгвэл бид бас оны эцсээр олон улсын аудитын байгууллагаар санхүүгийн аудит хийлгэх ёстой. За түүгээр бол чанаргүй зээлийн харьцаа маань бас илүү наривчлан гарах болно. За бидний зорилго бол ямар ч байсан гэсэн оны эцс гэхэд 40%-аас доош бууруулах. За тэгээд он гараад бид үнийг 20%-аас доош болгох тийм зорилго тавиад ажиллаж байна. За иргэн гал батрах шинээр хөрөнгө оруулалтын гадаадын хүүсрүү татан төвлөрүүлэх тал дээр ямар байр суурьтай байгаа вэ? Иргэн Отхон Баатар, Хөгжлийн банк одоо өөрөө эрсдлээ удирдах чадвартай болсон уу? Цаашдаа Монгол улсын хөгжлийн төсөл хөтөлбөрүүдийг Хөгжлийн банкны санхүүжилтээр төлөвлөн хэрэгжүүлэх боломжтой байна уу гэсэн асуулт асуусан байна. За болтын жоглон сайд. За энэ хөр гүшүүний хэлсэн иргэдэд асуултанд хариулъя. За одоогор бол юун шинэ хөрөнгө оруулалтын хөөсөр мантал байгаа юм. Одоо бид чинь үндсэндээ дампуурсан банкны үзүүлэлтүүдтэй явж ирсэн учраас сүүлийн жил гарах хугацаанд тийм үзүүлэлттэй банкнд хинч ханаас ямар ч их хөөсөр өгөхгүй. Тийм учраас одоохондоо бид ерөөсөл өөр өөрөд бол халбал ажиллаулж байгаа юм. А нүрээд бол халбан амжилттай ажиллаад үр дүн гараад үзүүлэлтүүд сайжраад за тэгээд нэг хүнээс их хөөсөр татах их хөөсөр асуух хэмжээнд очиод ирэх цагт ийм боломжууд нэгднэ гэж ингэж харж байгаа. За Хөгжлийн банкны одоогийн хуулиар бол Хөгжлийн банк бие дааж одоо шийдвэр гарах бие дааж эрсдлээ удирдах бие дааж шийдвэр гаргасныхаа төлөө өөрсдөө хариуцлага үүлэх ийм хуулийн тогтолцоотой ингэж явж байгаа. Тийм учраас одоохондоо мөн л энэ эрсдэл үдирдэн гэдэг маань өмнө гарсан энэ чанаргүй зээлүүдийг төлөвлөдөг л ийм эрсдлээ удирдаад явж байгаа юм. Тэгэхээр одоо энд Хөгжлийн банкны дараагийн хувь заяаг бас одооноос бид ярих хэрэгтэй болж ирж байгаа. За бид ингээд чанаргүй зээлүүд төлүүлээд ирэх жилээс Хөгжлийн банкны үзүүлэлтүүд ер нь их боломж юм болно. Өөрөөр хэлбэл дахин шинэ гарааны түвшинд очно л гэсэн үг. За тэрнээс цааш харин энэ засаглалыг нь сайжруулж одоо шинэ түвшинд гаргаж дахиж ийм алдаа гаргахгүй байх энэ бол одоо засгийн газрын маш том одоо зорилт бөгөөд бас их том сорилт болно. Сорилт болно. Энийг бол бид одооноос бодож байгаа хэрэг. Одоо болоод ингээд нөө чанаргүй зээлүүд дотроо дарагдаад одоо энэ дараагийн хувь зээний асуудал бас 2-3 ч яригдаад байгаа. Тэгвэл энийг бол бид өнөөдрөөс онцгой анхаарч ингэж явж байгаа. За хөрөнгө оруулалтын хөрөнгө оруулалтууд одоо тэгэхэд банк хэрэгжлийн хөндрлүүдийг даваад за тэгээд үзүүлэлтүүд нь сайжраад
эрхэн цагт за мэдээж одоо энэ шин сэргэлтийн бодлого болон одоо ойрын хугацааны ялангуяа яг цэвэр хөгжлийн төслүүд ялангуяа дэд бүтцийн мөргөлийн зэйлүүдийг одоо санхүүжүүлэх тэрэнд хамтарж оролцох за тухайлбал одоо Эрдэнэс тавандлого улааны цахилгаан станц за Дорногийн нэвт усруулах үйлдвэрийн одоо дамжуулах хоолоо гэх мэт ийм томоохон хөгжлийн зэйлүүд дээр бол одоо хөгжлийн банк зайлшгүй оролцоод явах ийм одоо шаардлага хэрэгцээ бол байгаа. Гэхдээ тэр одоо эрийн зэйн төрнө гэдэг юм уу тэр хэмжээнд бол одоохондоо бол ярихад илүү эрт байна. Энэ нэг хэдэн чанаргүй зэйлүүдтэйгээ ноцтолтол нэг ойрын жилийн хугацааны зорилго бол байна. За надад ирүүлсэн иргэдийн асуултыг би асууд дуслаа. За одоо өөр асуунаа. Тэгэхээр хөгжлийн банкны төр хороог миний бие саяханаас даргалж байгаа. Тийм учраас одоо өнөөдрийн нэг цаг хоёр цагийн хооронд энэ асуудал угаасаа ярьж амжихчгүй болох багтахчгүй. Нэлээд ухацтай авч үзнэ гэж бодож байгаа. Улсын их хурлын төр хороон дээр дарга болоод би бол бас хэлсэн байгаа. Тав хүн уйдахгүй бол би бол уйдахгүй гэж хэлсэн байна. За энэ юу гэсэн үг вэ гэхээр би бол ер нь нэг сарын хугацаанд ард түмэнд хэвлэл мэдээлэлээр дамжуулж ил тод сонсгол хий гэсэн бодолтой байна. Энтэй холбоотой бүх аль болох шалтгаануудыг дуудаж асууя гэсэн бодолтой байна. За энэ дотор сая жишээлбэл гишүүд бас талцаад байна. 2012 онд байгуулагдсан бондын зөвлөгөөд байна. Энэ зөвлөлийн бүх гишүүдийг дуудаж асууна гэсэн бодолтой байгаа. Энийг байгуулсан Монгол улсын хоёр ерөнхийлөгч байна. Энэ хүмүүсийг дуудаж асууна гэдэг гэрчээр дуудан байцгаана гэсэн бодолтой байгаа. Монгол улсын сангийн сайдаар ажиллаж исэн хүмүүсийг дуудаж мөн асууна гэсэн бодолтой байгаа. За мөн холбогдох бүх албан шалтнуудыг ус дууднаа. За хилээр гараа явчдаг зарим нэг хүн байгаа. Хүмүүсээ зугтаалагддаг сурцтай. Энэ гарч явуулахгүй байх талд нь бас анхаарах шаардлага үүсэх уха. Өнөөдрийн тухайд бол тодорхой хувь хүн болон хуулийн этгээд рүү чиглэсэн асуулт бол би асуухгүй. Ягаад гэхээр төр хорооны хүрээнд энэ асуудлыг нотлохоромтын хүрээнд сайтар шинжлэн судалсны үндсэн дээр зөвхөн нотлохоромтын хүрээнд асуудлыг ярина гэсэн юм бодолтой байна. За энэний гол агуулга бол энэ дээр одоо бас улс төржиж хүн хилмэгдүүлж болохгүй. А нөгөө талаасаа бас ял завшуулж болохгүй. Гэсэн шударга осны ийм одоо зарчмын үүднээс ханаа гэсэн ийм итгэл үнэмшилтэй байна. За ингээд эхний асуудал бол энэ хуулийн байгууллагаас улсын ерхий прокурорын орлогч болон авилгатай тэмцэх газрын дэд дарга нараас асууя. 2016 оны хөгжлийн банкны шалгалтаа дүнгээр за нэлээд олон асуудлууд зөвшөлт дутагдлууд бас явж ирсэн. За би бол яг хувилж бол мэдэхгүй байна. Гэхдээ бол ер нь бол 10 хүрэхгүй хувьд нь асуудал яригдсан баг хуулийн байгууллага дээр. За нэлээ одоо гол асуудлууд бол одоо хэл сураггүй болсон, дарагдсан, хөө хэлц хугацаагаар зарим нь цагаатсан, зарим нь шалгаж яах гэж одоо барьсан ийм зүйл байдаг. Тэгэхээр энэ өнөөдрийн мэдээлэлд гол хөндөгдөд байгаа асуудал бол энэ найдваргүй болсон 1.3 их найз төгрөгийн зээлийн 75% нь үндсэндээ энэ бондын зөвлөлтөд холбоотой гэдэг асуудал яригдаад байна. Тэгээ энэ бондын зөвлөлийг юу нь шалгасан уу? Шалгаж байгаа юу? За 16 оны шалгалтын дүнгээр хууль хяналтын байгууллагыг шилжүүлэхэд бол шалгаагүй шүү. Тэгэхээр эхний асуудал бол та бүхэн энэ зөвлөлүүдийг шалгасан уу? Энэ зөвлөлд байгаа хүмүүсийг юу нь дуудаж асууж байцаасан асуудал байгаа юу үгүй юу гэдгийг би асуух гэж байна. За хоёрдугаар би засгийн газрын хэрэглэх газарт
бас явуулсан байгаа. Энэ бондын зөвлөлийн бүх хурлтааны тэмдэглэлийг төр хороонд ирүүлээ гэдэг бичиг явуулсан байгаа. Энэ хурлтааны тэмдэглэлүүдийг бүгдийг нь ирүүлээрэй. Бүгдийг нь ирүүлээрэй. Энэ хурлтааны тэмдэглэл дээр энэ хүмүүс яаж тэр шийдвэрээ гаргаж ирсэн, юу ярьж ирсэн гэдэг би бол ард иргэдэд олон нийтэд ил болох сонирхолтой байгаа. Нээлттэй. За ийм ихний асуулт байна. За наа ерхий прокурорын орлогч Максимин Чинбат. За энэ хөр гүшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр энэ хөгжлийн банкны эрх алган тушаалтнуудтай холбоотой хэрэг би сая түрүүнд ер нь бол одоо ажиллагаанд 26 хэрэг шалгагдчих байна. За мөрдөн байцалтай хоёр хэрэг прокурорын хяналтанд орж ирсэн. За энэ хэрэг дотор бол 2012-оос 20 оны хооронд за нэрхүү аж ахуйн нэгжүүдэд зээл болгохдоо хөгжлийн банкны тухай хууль хөгжлийн банкны зээлийн бодлого зээлийн үйл ажиллагааны журмыг зөрчиж бусад зээл олгосон энэ байж болцгүй гэсэн үндслээр энэ хэрэг бас шалгагдчих байна. Мөн энэ дотор энэ бондын зөвлөлийн асуудлын хэмжээнд яригдахаар энэ гудамж төсвийн хүрээнд нэмэлт санхүүжилт олгож аж ахуйн нэгжүүд нэмэлт гэрээ байгуулж за санхүүжилт олгосон үндслүүгээр нь гэрээний үнийн дүнг нэмэгдүүлж бусад давуу байдал олгосон байж болцгүй гэдэг хэрэг. За хөгжлийн банкны их албан тушаалтнууд Чингис Самура бондын их үүсвэр болох гадаад валютыг хэлсэн эрсдлээс хамгаалах үйл ажиллагаа явуулаг улмаас хэмжээний хохирол учруулсан болцгүй гэсэн ийм бие даасан ийм үндслээр хэрэг нээсэн энэ хэрэгүүд бол шалгаж байгаа. Тийм учраас бол мөрдөн шалгах ажиллагааны одоо холбогдох шатанд нь бол зайлшгүй асуух тодруулах гэрч бүхийн тодруулах зайлшгүй энэ одоо усуудыг нь бол авилгатай тэмцэх газар шалгалтын ажиллагаа явуулж байгаа болно. Авилгатай тэмцэх газрын тэргүүн дээр газ жаргал авилгах. Нэгдүгээр нэг номер эндрийн нэг номер. Асуултанд хариулъя. За, авилгатай тэмцэх газраас яг таны асуусан энэ хэрэг үйлдэлтэр бол 43 хэрэг үйлдэлтийн хэрэг мөрдөн шалгах ажиллагаа явуулаад за 15 хэрэгт нь эрүүгийн хэрэг үүсгээд за 26 хэрэгт нь хэрэг үйлдэлтэр мөрдөн шалгах ажиллагаа явуулж байна. За, ингээд саяны энэ 15 хэрэг эрүүгийн хэрэг дээр хоёр хэргийг нь нэгтгээд за 15 хэрэг дээр нь 2022 оны 11-р сарын 3-ны өдөр шүүгч хилжүүлэх саналтай прокурор хяналт хилжүүлсэн байна. За, хоёр дахь асуулт нь хөгжлийн банкны захирал Мандуул захирал асуулт байна. За, энэ хөгжлийн банкны ер нь шалгалтын дүнгууд бол олон нийтэд ерөөсөө урд нь мэдэг ийлд хот ингэж бас болохгүй ийм үйлдэлүүд бас байсаа. За, яг одоо энэ хөгжлийн банкны асуудал одоо ингэж өндөр авахд бол та бол шүгэл үлээсэй. Миний санджаар энэ оны 1 сард үлээсэн шиг санаж байна. За, ингээд энэ хөгжлийн банк чи юу болчих вэ, яач вэ гэдэг олон нийтийн одоо анхааралд орж өнөөдөр улсын их хурл засгийн газар хууль хяналтын байгууллага цулаараа одоо бараг л өр барагдуулах алв шиг ажиллаж байгаа. Ард иргэд маань одоо энд хэвлэл мэдээллийн байгууллагууд их олноороо хүч төр дэмжлэг үзүүлсэн. Тэгэхээр танаас би шууд нэг ийм асуулт байгаа. Танд одоо ямар нэгэн одоо яг одоо энэ өр барагдуулах ажлыг яг гардан байлдаанд нөгөө хүнд гаруудтай нүүр тулж байгаа юм бол одоо таал байгаа даа л та. Тэгэхээр ямар нэг хүндрэл байна уу? Дарамт шахалт байна уу? Улс төрийн дарамт шахалт байна уу? Тэр дотроо. Өөрөөр хэлбэл одоо улс төрийн албан тушаал ашиж байгаа. Ийм хүмүүсээс одоо таныг нингээ тэгэ гэж байгаа ийм ямарваа нэгэн ийм одоо дарамт шахалт байна уу? Гэдэг ийм асуулт байна.
асуултанд хариулъя. Яг хав ажил хариуцлага хариуцлага хүлээж байгаа хүний хувьд зовлон нэх тоочод баймаргүй байна. Гэхдээ мэдээж хүндрэл байлгүй яг хав энэ яг үндэ бол манай банкны гүйцэтгэх удирдлага ер нь бол мэрэгшсэн Хорин дууссан уу? Энийг нэг гүйцэтгэгийн хариулчил. Асуул хариулт тань л зэр. За. За тэр яах. За гүйцэтгэ дуусчих наа. За 20 минут дууссан. За юу? Салдангийн